Сайн бацгаан уу? Та бүдээ өнөөдрийн амгалан гялтгий. Өнөөдрийн хоёр дахь үед байгаа та бүхэнтэй уулзч байна. Өнөөдөр 8 сарын 20-ны пүрэв гараг байгаа. За ингээд өнтийн өдрийн одоо цайны цагаар та бүхэнд ажиллах эрхийн одоо өргөдөл гаргах маягт нь шинжлэгдэжээ. За ингээд шинжлэгдсэн маягт 8 сарын 25-наас эхлэн хүчин төгөлдөр үйлчлэж эхэлнэ гэдэг мэдээлэл та бүхэнд төрөгсөн байгаа хүлээ. Хэрвээ та бүхэн энэхүү мэдээллийг хараахан үзэж амжаагүй байгаа бол одоо энэ гарч байгаа линкээр орж бас үзэх боломжтой юм аа. За ингээд өнөөдрийн энэ дараагийн тооч видеогоор мөн ялгаагүй ажиллах эрхтэй холбоотой бас нэгэн шинэ мэдээллийг та бүхэнтэй хуваалцах гэж байна. За ингээд өчигдөр буюу 8 сарын 19-нд цагаачлалын албанаас дараах мэдээллийг гаргасан байгаа. За ингээд энэ мэдээллийн үндсэн санаа бол үндсэндээ Америк нэгдсэн улсын цагаачлалын алба одоо пандемик эхснээс хойш буюу цаар тахал эхснээс хойш одоо санхүүгийн болон ажиллах хүчний одоо гүн хямралд орсон, цөөхөн ажиллаж байгаа. Тийм учраас одоо ачааллаа даахгүй байгаа гэдэг ийм үндсэн санаа хэлсэн байгаа. За ингээд ачааллаа даахгүй байгаа гэдэг нь үндсэндээ ногоон карт болон ажиллах эрхийн одоо карт хэвлэх ажиллагаа одоо бараг зогсон байдалд орсон гэдэг. За ийм мэдээ бас явж байгаа маа. За энэ үүнтэй холбоотойгоор цагаачлалын албанаас дараах мэдээллийг одоо гаргасан байгаа. За энэ мэдээлэл нь үндсэндээ өнгөрсөн хугацаанд ажиллах эрх одоо хүссэн, улмаар одоо өргөдөл нь батлагдсан. За ингээд батлагдсны дагуу одоо цаашлын албанаас I-797 Notice of Action гэдэг захиа хүлээж авсан хүмүүс зориулан гаргасан байгаа маа. За энэ мэдээллийн үндсэн санаа бол хэрвээ одоо тухайн I-797 гэдэг маягт нь 2019 оны 12 сарын 1-ээс хойш гарсан бол тухайн I-797 маягтыг ажиллах эрхийн картын оронд ашиглаж шинэ ажилд орж болно гэдэг. За ийм төр зөвшөөрлийг одоо өгсөн байна. За төр зөвшөөрөл гэдэг маань одоо энэ хүү I-797 Notice of Action гэдэг одоо бичгээр буюу захиагаар шинээр ажилд орох. За энэ зөвшөөрлийг 2020 оны 12 сарын 1 мөртлөө олгосон байгаа маа. За ингээд үүний үндсэн санаа бол хэрвээ 797 гэдэг маягтэр ажилд орсон нөхцөл тухайн хүний ажил олгогч нь дурдсан хугацааны хойш тухайн хүнээс ажиллах эрхийн картыг бодитоор нь одоо шаардаж авах ийм үүрэг хүлээж байна. За ингээд дурдсан хугацаанаас хойш буюу 12 сарын 1-ээс хойш хэрвээ ажиллах эрхийн картаа авч амжаагүй байгаа бол тухайн ажилтан буюу хувьхан одоо ажил олгогчдын зүгээс ашигладаг жагсаалт A юм уу, жагсаалт C гэдэг. За эдгээр жагсаалтуудад байгаа бичгэрэмтийн аль нэгээр өөрийн одоо ажиллах эрхтэй гэдэг нь нотлох ийм одоо үүрэг хүлээж байгаа юм байна. За ингээд энэхүү жагсаалтуудад орсон, жагсаалт A, жагсаалт C-д орсон бичгэрэмтүүдийн одоо нэр төрлийг энэхүү видеоны доод description хэсэгт оруулж гисэн байгаа. За ингээд сая ярьсан зүйлийг одоо базаж дүгнэж хэлэхэд хэрвээ та ажиллах эрх одоо эрх гаргасан улмаар одоо 19 оны 12 сарын 1-ээс хойш I-797 гэдэг маягт авсан боловч ажиллах эрхийн картаа авч чадаагүй байгаа бол тухайн I-797 гэдэг маягтаа ашиглаж ажилд орох ийм боломжийг одоо төр хугацаагаар олгосон байна. За ингээд энэ төр хугацаа гэдэг маань 12 сарын 1 хүртэл үргэлжилж хэлнэ. За ингээд 12 сарын 1-ээс хойш одоо хэрвээ ажиллах эрхээ авч амжаагүй байгаа бол магнитцо усад ажиллах хэрэгтэй гэдгээ одоо жагсаалтанд харуулсан бичгэрэмтүүдийн аль нэгээр нотлох ийм үүргийг тус тус хүлээж байгаа юм байна. За ингээд мэдээний төсөлд Калифорниа мужид одоо байдал асар хүн болж байгаа тухай мэдээлэл байгаа. За ингээд өмнөх мадинд бас гарч байсан Калифорниа мужид одоо дэлхийд уур тужид бүртгдээгүй одоо халуун болж байгаа гэж мэдээлж байсан. За тэгвэл энэ халууны хажуугаар бас одоо гал төмрийн аюул одоо Калифорниа мужийг одоо нэрмээд байна. За ингээд өнөөдрийн байдлаар Калифорниа мужид нийтдээ 367 одоо хэсэг одоо төмөр асж байгаа. Зүүнийг одоо унтрааж чадахгүй байгаа. За ингээд төмөр одоо ингэж их хүчээ авч байгаа шалтгаан нь нэгдүгээр одоо маш халуун одоо цаг уур, хоёрдугаар нь одоо их хэмжээний аян цахилгаан бууж байгаа. За ингээд Калифорниа мужийн захирчийн өөрийнх нь одоо мэдгдснээр сүүлийн 72 цагийн дотор 10,849 одоо аянг буусан гэдэг ийм бүртгэл одоо үлдсэн байгаа юм байна. За ингээд үүний зэрэгцээр одоо асар хүчтэй салхиж байгаа учраас энэхүү төмрийг одоо хяналтанд оруулах үндсэндээ одоо боломжгүй болсон. За энэхүү Калифорниа мужид одоо байгалийн давагцгүй хүчин зүйлсийн улмаас одоо хүний хүчин чадлаас давж гарсан ийм одоо онц аюултай нөхцөл үүссэн учраас муж дээр одоо онцгой байдал зарласан байна. За ингээд гал төмрийг одоо унтраах ажилд одоо тос муж даяар одоо гал сөнөөгчд болон одоо мужийн хэмжээгээр байгаа бүх одоо боломжит нөөц бололцоог одоо шавхан ажиллаж байгаа гэдэг. За ийм мэдээллийг бас хийж байгаа маа.
За мэдээний төсөлд ажилтнуудын нэвтрэмжтэй холбоотой шинэ мэдээлэл тоохонтой хаалцгий. За манай хамтын дүн гарч ирсэн өнгөлөгчийн зарлигаар одоо модуудаас олгож байгаа ажилтнуудын нэвтрэмжин дээр нэмж 300 долларын нэвтрэмжийг одоо FEMA буюу холбооны одоо онцгой байдлын сангаас санхүүжүүлэх ийм захимжийг гаргасан байна. За хэдийгээр холбооны засгийн газраас энэхүү нэмэлт одоо санхүүжилтийг санал болгож байгаа боловч энэхүү санхүүжилтийг одоо авч модтой ашиглах хэсэг нь одоо тухайн модын одоо мэдэг асуудал болж хөвөрч байгаа. Тэгэхээр манай өмнөх мөдөнд бас гарч ирсэн энэхүү 300 долларын нэмэлт тэтгэмжийг одоо бүх можууд авч ашиглахгүй гэдэг мэдээ гарч ирсэн юм аа. За тэгвэл өнөөдрийн байдлаар энэхүү 300 долларын тэтгэмжийг авч ашиглах шийдвэр гаргасан, улмаар өгдлөө гаргаж одоо батлагдсан 8 мож улс байгаа юм байна. За тэгвэл эдгээр можуудаас гадна одоо 300 доллар дээр 100 доллар нэмж олгох одоо 3 мож бүртгэгдсэн байна. За ингээд Монтана, West Virginia болон Kentucky 3 можууд холбооны нөөцийн сангаас олгож байгаа 300 доллар дээр дахин 100 доллар болон можийн сангаас нэмж олгох ийм шийдвэрийг гаргасан байна. За эндээс харуул үндсэндээ одоо 11 мож өнөөдрийн байдлаар энэхүү 300 долларын нэвтрэмжийн тамагдах за ийм төлөвтэй байгаа маа. За үүний нөгөөтэйгөр одоо нэлээ хэд хэдэн можууд энэхүү FEMA-гаас олгож байгаа санал болгож байгаа 300 долларын 7 өдрийн 300 долларын нэвтрэмжийг одоо авч ашиглая гэдэг шийдвэрийг дотооддоо гаргасан. Улмаар одоо холбогдох хүч гэрэнд бүрдүүлэх ажиллагаа хийж байгаа гэдэг мэдээлэлүүд байна. Одоогийн байдлаар ямар ямар можууд энэхүү өөрчлөлт гаргасан бэ гэдэг нь тодорхойгүй байгаа маа. За үүний зэрэгцээгээр одоо энэ хөтөлбөрт оролцохгүй гэдгээ илэрхийлсэн можууд бас байна. За тухайлбал өмнөд Дакота болон Нью-Йорк можуудсууд энэхүү 300 долларын нэвтрэмжийг одоо авч ашиглахгүй гэдэг ийм мэдээллийг одоо хийгээд байгаа маа. За ингээд энэ жагсаал цаашаа мэдээ өргөжлөж магадгүй. За ингээд дараагийн мэдээгээр одоо ямар ямар можууд нь энэхүү FEMA-гаас олгож байгаа 300 долларын нэвтрэмжээс татгалцсан бэ гэдэг тодорхой мэдээллийг та бүхэндээ хуваалцах болно. Өнөөдрийн хоёр дахь мэдээгээ өгөрөндөрлж байна. Манай өнөөдрийн мэдээгээ энд итгэж байгаа гүшүүд бол Олон баяр ардын дорж, Ээги, Дөл жаргал, Боргөл хоёг Аюуш жав цэгмэд Чанцал дулам Намуна. Та бүхэндээ нийт үзэгчдийн өмнөөс баярласнаа илэрхийлье. Та бүхний байнгын тууштай дэмжлэгээр манай мэдээ Монгол төмөндөө шуурхаа хүрч идэх юм аа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баяртай.